Улсын хурлын дараах их мөхшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 10 дугаар сарын 14-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд нэмэлт гаранд шилжүүлсэн билээ. Тус банкны хороо 2021 оны 10 дугаар сарын 27-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-24 заасны дагуу Монгол Улсын засгийн газраас 2021 оны 10 дугаар сарын 14-ний өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын бүтцийн тухай хууль нэмэлт мөн өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд нэмэлт мөн өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт мөн өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төсөл Улсын хурлын гишүүн Дэм Зөгт нарын 12 гишүүнээс 2021 оны 7 сарын 2-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт мөн өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын тухай хууль нэмэлт мөн өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6 сарын 30-ны өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт мөн өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хамт мэдүүлсэн. Монгол Улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл Монгол Улсын засгийн газраас 2021 оны 9 сарын 30-ны өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2022 оны төслийн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт мөн өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон тогтоолын хавсарлт нэмэлт мөн өөрчлөлт оруулах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслүүдийг нэгтгэн байнгын хороо болон чуулга нэгдсэн уралдаанаар хэлцүүлэн бэлтгэл хангах үр бүхий ажлын хэсгийг Улсын Их Хурлын гишүүн Дэ Доктогсрөнгөөр ахлуулан гишүүдэд СПМ Зөгт, Ж Ганбаатар, Ё Баатар билэг, Б Бүрв төрж нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан. Ажлын хэсэг хууль тогтоолын төслийг нэгтгэхдээ 2021 оны 10 дугаар сарын 14-ний өдөр Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төсөлд суурилсан байна. Төрийн байгуулалтын байнгын хороо 2021 оны 11 сарын 3-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлэлцүүдийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасныг дагуу явуулж дараах санал дүгнэлтийг та бүхэнд танилцуулж байна. Ажлын хэсгээс хууль тогтоолын төсөлд Монгол Улсын ерөнхий сайдын эрхлэх асуудалд гендерийн хөгжлийн асуудлыг хэвээр үлдээх Монгол Улсын шадар сайдын эрхлэх асуудлын хүрээнд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг төрийн худалдан ажиллагааны газрыг хэвээр үлдээх эдийн засаг хөгжлийн сайдын эрхлэх асуудлын хүрээнд бодлого төлөвлөлтийн асуудлыг хамааруулж хэрэгжүүлэх асуудлыг тухайн холбогдох сайдын эрхлэх асуудалд хэвээр үлдээх Захим хөгжил харилцаа холбооны сайдын эрхлэх асуудлын хүрээнд захим орчинд хүний хувийн мэдээлэл хамгаалах бодлого зохицуулалт кибер аюулгүй байдлын бодлого зохицуулалтын асуудлыг хамруулахаар нийт 14 зарчмын зөрүүтэй санал түүнчлэн захим хөгжил харилцаа холбооны сайдын эрхлэх асуудлын хүрээнд мэдээллийн технологийн салбарын хүний нөөцийн хөгжил доктор сурчтай ажиллахыг дэмжих асуудлыг хамааруулахаар Улсын хурлын гишүүн мөн хөргөл зарчмын зөрүүтэй санал гаргасныг төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Тус байнгын хороо зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг нэг бүрчлэн хэлэлцэж санал хураалт явуулж олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй сандлын томьёол болон анхны хэлэлцүүдийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг
та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм хүчтэй Монгол Улсын засгийн газрын бүтцийн тухай хуульд нэмэлт мөн өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд нэмэлт мөн өөрчлөлт оруулах тухай нэгтгсэн хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн холбогдох бусад хууль, тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын дөрвөлтөд сандлын тамирлыг хэлцэн шийдвэржихийг та бүхнээс хүсье. Анхааралтай байдалд баярлалаа. За, ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя.